Чи би дөрөвс цада дээр дурдсан байгаа. Би баригдаж мэднэ гэж. Учирны ягаад ингэ бол одоо манай амтлын чинь бол тийм ээ. Одоо нэг тэдэнд ашиггүй, бид нь өөрийнхөө ашиг бусын тулоо ярьсан үг болгоных. Одоо бид нь өөрийнхөө ашиг бусын тулоо тэднээс ашиггүй ярьсаар бол одоо нэг бол элтэв зэлийн ял оноох гэж худлаа өнгөнгүй ял нөмрөх гэж ингэж оролддог юм аа. Учир нь би хэд удаа баригдсан. Одоо ч ихэд өөрөө ирэх гэсэн юм аа бүгдийг гасуулчихад байгаа. Тэгэхээр би энэ хэлж байгаа юм аа. Би бол өөрөө малчин. Яг өстой нэр өөрөө бол нэг зүгээр ангийн малчин хүн байгаа. Тэгэхэд одоо чи олоос дөрөө ялчих, чид нөмрөгчих магадгүй, нийгмийн самарсан ирэх гэсэн ялд нөмрөгжих магадгүй, одоо хонгод өссөн гэсэн ялч нөмрөгжих магадгүй. Хэрвчээ эднээс л ашиггүй юм болж байна. Зөйлүүдийг хийхээсээ татгалздаггүй хүмүүс. Элтэв ял нөмрөгдөх ийм хүмүүсүүд байгаа. Тэгэхээр би энэ төр ярьж байгаа юм аа. Байдал бол ерөнхийдөө л ийм байна. Тэгээ нүү ганцхан надад тохиолж байгаа учир биш. Өвөр Монголын монголцууд ер нь зэрэг Өвөр Монголын малжих амьдралаа хийж байгаа бүх хүмүүсүүд л холбогдж байгаа зүйлүүд. Одоо явах тутам одоо зэрэг бид нь өөрийнхөө уугал амьдралаараа амьдрахаар гоосон зэрэг нутаг усан гэж хөөцөлдвөл иймэрхүү хэрэг зарган тийм орно. Одоо чигээд өнөө жилийн байдал бол хэдэн жил одоо ингээд шууд даран гойлонгоснаас болж байна. Өнөө жил одоо WeChat холбоос үлж яндаг хүртэл үг ярихтаа хүртэл эмээгээд бүр дуу гарахаан бас байцгаасан. Түр хоёр жилдээ бас таарахгүй. За малчтын тэмцэл бол түр хэдэн жил улс их арван байсан. Одоо энэ жил бол одоо хари даран гойлж ийн хар бүлэг харгас хүчний зогч ийн гэсэн нэрээр одоо чигээд ардуудыг ийм байдалд оруулад айлгаад сурдуулад болохгүй бол барьж хороод одоо иймэрхүү байдал гарснаас болж л одоо бүх хүмүүсүүд амаа хам хамсан байгаа. Би ч гэсэн өнөө жил бол маш хүнд байдалтай байгаа. Ер нь л гэцүү. Бүх юм бол эзэмшилт. Тэгээ өнөөдөр бол би одоо бас ямар ч зэн үг хэлэх гэж одоо тэлж байгаа юм аа. За та бүхэн дан баярлалаа.